Айн мэдээ. Хөдөө аж ахуйн тоног төхөөрөмжийн 60 гаруй хувийг шинжилж чадлаа. Дотоодын үйлдвэрлэлд дэмжих эх орны хөрсөнд ургасан эрүүл найдвартай хүнсээр ард иргэдэд хангахын тулд газар тариалангийн салбараа дэмжсэн бодлогыг төр засаг тууштай хэрэгжүүлж байгаа. Үүний үр дүнд хөдөө аж ахуйн тоног төхөөрөмжийн 60 гаруй хувийг шинжилээд байгаа сайн мэдээ хүргэе. Цаашлаад гадаад дотоодын хөрөнгө оруулалтаар жилдээ 5-6 хувийг нь шинжилнэ гэж тооцолбол ойролцоогоор 6-8 жилийн дотор техникийн шинжилгийг бүрэн хийж дуусгах юм байна. Энэ бодлогын хүрээнд газар тариалангийн зориулттай холбоотой тоног төхөөрөмж бүтээгдэхүүнийг галин болон Нэгдсэн өртгийн албан татвараас чөлөөллөө. Техникүүдийн хөвлөгдөх техникүүдийн жагсаалтыг сая засгийн газар батллаа. Ингэснээр одоо хөдөө аж ахуйн зөрүүлттэй техник тоног төхөөрөмж, урамбол хамгааллын бодис, бордоо бол одоо нүүтийн албан татваргүй байгаа. Энэ нь бол манай техникийн хөдөө аж ахуйн зөрүүлттэй техник шинжилэл, техникийн шинжилгээт нь бол бас тодорхой хэмжээний тус нэмэр болно гэж үзэж байгаа. Үүнээс гадна хөдөө аж ахуйн гаралтай тоног төхөөрөмжийг аж ахуйн нэгжүүдэд түрээсээр олгож байна. 2015 оны судалгаагаар манай улсад эрчимцэн мал аж ахуйн 2739 аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулж байна. Эдгээр аж ахуйн нэгжүүд хүнсний хангамжийг нэмэгдүүлэх, эрүүл аюулгүй хүнс бий болгоход чамлахааргүй хувь нэмрээ оруулж байгаа үндэсний үйлдвэрлэгчид юм. Нэгдор их хэмжээний зардал гаргахгүй үйл ажиллагаагаа өргөжүүлэх, өрсөлдөх чадвараа нэмэгдүүлэх нь дэмжлэг үзүүлдэг учраас тоног төхөөрөмжийн түрээс нь аж ахуйн нэгжүүдэд хүрсэн арга хэмжээний нэг болж шаджээ. Хөдөө аж ахуйн зөрүүлтэд техник тоног төхөөрөмжийг бол тариал эрэлтийг дэмжих сангаар дамжуулж борлуулж байгаа. Ерөнхийдөө өнгөрсөн жил бид бүгд найрамдах ядтаар тусгийн засгийн газрын хөнгөлтэй зээлийн хүрээнд бол 12.1 сая долларын техник тоног төхөөрөмж нийлүүлэгдсэн байгаа. За үүнээс бол одоо зүт хүчний тракторуд байна. За үр тарианы комбайн. За комбайн бол өнгөрсөн жил ирсэн хугацаанд одоо намрын урт суралтаас өмнө ирээд бол дууссан байж байгаа. За өнөөдрийн байдлаар тариал эрэлтийг дэмжих сандар хүчтэй техник буюу 125 165 морны хүчтэй тракторуудыг бол хөнгөлтөө нөхцөл буюу 20% урдчлагын төлбөртэйгээр үйлдвэрлэл төлбөрийг 4 жилд хувааж төлөх нөхцлөөр ингээд олгож байгаа. Газар тариалангийн зөрүүлттэй 110 гаруй тоног төхөөрөмж, 7 нэр төрлийн бордоо, 4 төрлийн ургамал хамгаалтын бодисыг гайлуулан нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөөд байгаа сайн мэдээ хүргэлээ. Мөн хөдөө аж ахуйн тоног төхөөрөмжийг аж ахуйн нэгжүүдэд түрээсээр олгож хүн амыг эрүүл чанартай экологийн хүнсний бүтээгдэхүүнээр хангах бодлогод ахиц гарч байгааг сайн мэдээ онцллоо.